Sen hukuk bulabilecekse bedava da uçsun dostu da kendime. Tas tarpi. Tas? Tas tas yürür. Ayda tas olup tanı görücü. Sen de görücü mi? Tamam. Mato. Mato. Mato bu sesi sen de görücü değil mi? Yer mato bir çocuk var. Ой, жимында. Мен айыр дис отасын егіл тұмыраған. О, жа. Мен маң орасы тазырға татқан жөрді. Тейін, күчілді арқа. Күчілді, түтті баң ой, тейін? Тейін, бір. Маш осынлый маң ора ұлтыз тенгілсін баға бәлдір. Үнер дәмчуға тұр, үнер. Дәмчуға. Үнер дәмчуға тұр. Дәмчуға. Бі, ихтіме Зая давсын осын дейді. Бұба, оғдам жүрдісі. Ой, яғысын дейді, кетен жүрдіға. Ең ота ямар бұжетті, давсын осын дейді, кетен жүрді, чеше ота әндерді дейді өйна. Ең нәлхарын өнік, давсын осын дейді күчелдікті. Тэгээд одоо бороо цэглэнт гэдэг чинь тэмтэй адилхан нь хүмүүс цэглэн цөхөснөр дөрвөн дөрвөн хүчнээр нойтын нис тавьж өгдөг байгаа. Тэрснээс нөгөө тэр цэглэнийг нь газар өөрөө шингээж аваа. Аа, дамжуулж юм гэсэн үг тийм үү? Тийм. Энэ шингээхгүй байл яах вэ? Давшгүй байх гэсэн юм байна. Би бол ингэж бодоод нөгөө машин аккумулятор шүү дээ. Тэр төрч юм шингэн байдаг шүү дээ. Тэгээд энэ фибр зүйлээр бас топ дамжчих байгаа юм нэг илэрэл бидний нөгөө галтооны одоо тийм самууд нь бариулсан фибрээр тогтолцоод байгаа. Хагас хөдлөхгүй бол тийм юм шиг байна шүү дээ. Аа. Өөрөөр сарахад модон хонцор зүйл нь топ цэглэн дамжуулдгүй харин төмөр металл идэлтэл нь болохоор топ дамжуулдаг юм байна. Дээрээс нь хүчлэлдэг. Тийм хүчлэлдэг. Хүчил шиг зүйлс бас тийм. Аа, хэмээн хэлтэл топ дамжуулсан шүү дээ сая тийм. Давсны уусан. Аа. За, энэ үсэлтийг бол гэхдээ хийж үзэж хүлхэд бол болох байх гэж юм жаа. Юу түрнэг шиг гал асаад утаамай болохгүй учраас хэцэн уу байгуул. Галтай үсэлтийг бол хийж үзэж болохгүй шүү дээ. Эцэгчүүд бас анхааруулж хэлэх гэдэг юм байна. За, энэ бол одоо өнөөдрийн бидний үсэлт ингээд өндөрлөж байна. За, өнөөдөр бидний сууны